Өрөн зум намзахан байгуулагдаж буй хэнтэй энгийн мөрөн зумын дуусан дэхний нөмөр баатар Тэргүүнтэй унган хүлэг гадуур яаны нэрэмжит багбуруу насны хурдан мөрдийн уралдааныг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүлэхэд бэлэн боллоо. За энэ хүү үер сэнгэл наадам бэлгийн удирдлын тоолын 17 дугаар жарны алтан үнжлөө тэмээ гад дахиад жилийн цуны ядаг сарын шиний өрөн өрөвний өлтийн үжирл үрдсэн нэвлэг сайн өдөр буюу 2017 дугаар оны 8 дугаар сарын 15-ны өдөр амжилттай сайхан зохион байгуулагдлаа. За хинтэн аймгийн мөрөн зумын дуусан дэхний нөмөр баатар Тэргүүнтэй унган хүлэг галуу яа одоо үүсгэн байгуулагдаад 2 жилийн хугацаа өнгөрч байгаа. За энэ хугацаанд бол одоо унган хүлэг галуу яанаас сумын алдарт бий болсон 5 дөрөнг гарсан бол аймаг сум орн нутгийн наадмаас нийт одоо 100 гаруй ариг дөрөв үрдэж оттойхон сайхан наадад байгаа. Ийм одоо залуучуудаар эгнээгэн бүрдүүлсэн унган хүлэг галуу яаны хамт олон энхүү цуны ядаг сарын шиний 23-ны бэлэгдсэн өдөр нэрэмжит баг 3 насны хурдан мөрдийн оролдоноо амжилттай сайхан зохион байгуулж за хурдан хязгаарлалтын насны мөрдийн оролдоон шанд шалгахаар газар газараас сугларсан 40 гаруй хурдан өмнө эхөөд харааны зурхаар хөдөллөө. За эдэн дотор өнөөж л одоо аймаг сум орн нутгатаа төрүүлж харагдсан юм. Залтай хурдан хүлгүүд одоо олон мордсон байгаа харагдаж байна. За ингээд Сүгэнтэй аймгийн мөрөн зумын лувсан дэхний нөмөр баатар Тэргүүнтэй унган хүлэг галуу яана.